Өдөр өглөө төлбөртэй хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлэг үргэлжлэн өдөр сурчлаг болон хурах гэж энэ мэдээлэлээ хүргэе. За Монгол солонгосын уран бүтээлчид хамтран Монголын уламжлалт, өв соёл, за язгуур урлаг болон орчин үеийн шинэлэг хөгжим уран бүтээлийг хослуулан за дэлхийн томоохон урлаг соёлын контентууд бүтээхээр ажиллаж эхлэж байна. Дэлхийд аяшхан хэрээр олон соёл нэгдэн нөгөө талаараа устдан үгүй болж байгаа юм. Энэ хувьслын эсрэг нүүдэлчдийн соёл, ёс заншлыг өнөөдрийг хүртэл тэн ирсэн Монгол соёлыг түгээн дэлгэрүүлэхэд дорвитой төслүүдийг инх өхлүүллээ. Тухайлбал Карат Монголия шоу тоглолтыг зохион байгуулахаар хагас жилийн өмнөөс төлөвлөн уг тоглолтыг өнгөрсөн амралтын өдөр буюу энэ сарын 23-ны бием гарагт Корпорейт Центрийн концертын танхимд амжилттай зохион байгууллаа. Энэ одоо авчирсан байгаа энэ хүмүүс бол Монголын монголчуудын сонсдог K-pop урсгалт арай илүү ойрхон. Хоёрдугаар болохоор ирээдүйд одоо дөнгөж одоо эхэлж байгаа боловч солонгостой биш одоо зүүн өмнөд Ази орнуудад арай илүү алтаршиж байгаа хамтлагуудыг бид нэг удаагийн тоглолтонд урьж оролцуулж байгаа юм аа. Монголын эдийн засаг болон цаг агаар хүмүүсийн хандлага нь хаалтдсан учраас Монгол хөрөнгө оруулахар шийдээд одоо энэ хамтран ажиллахаар анхныхаа гараа эхэлж байна. Солонгосын томоохон группуудтай соёлын харилцаа болоод за соёлын ажил жуулчлалд зарлаа технологийн одоо төвшөлтөд хөгжүүлэлтийг хийх байдлаар гэрээ үзэглэгдсэн. За ажлууд бол эхэлсэн. Анхны үе бид давч өнөөдөр албы ёсоор олон нийтэд одоо зарлж байгаа юм. Хамтын ажиллагааны хүрээнд нүүдэлчтийн уран бүтээлийн холбооны эрхлэн гаргаж байгаа хулгар шарын домог төслийг олон улсын контент болгох чиглэлээр төлөвлөн ажиллаж байгаа бөгөөд нийт 12 цуврал комикс ном, жүжиг, богино хэмжээний хүүхэлдэйн кино, гол дүрийн бит баатруудаар бүтээгдэх тоглоом зэрэг соёлын бүтээгдэхүүн багтаж байгаа юм байна. Монголиа